хичээнд байгаагүй яг бэлжсэн, бэлжсэний дагуу л тэг өмнөх жилүүдийн жишээ даалгарыг ажиллаж байсан. Тэгээд тэрнтэй ер нь бол тэрнээс гайгүй амархан л юм шиг санагдсан. Англи хэлнийх бэлдээгүй угаасаа чуч хахуул гэж үлчин. Та хүмүүс дарна би угаасаа хүмүүс хэлцээ сурдаг. Миний яг бэлдчихсэн юм ирсэн болохоо надад болохоор амар дажгүй санаг дажгүй л ер нь боллоо гэж бодчихээн. Би бол яг 12 дугаар ангид орж ирээл ээжтэй бэлдчихсэн. Тэгээ миний бэлдэж ирсэн бэлдчихсэн юмнуудтай адилхан юмнууд орж ирсэн. Ирсэн. Маргааш би өглөө 10 цагаас болохоор англи шалгалттай сонгоцсон маа. Би болохоор шихуу болохоор өмгөөлөгч ороорой гэж бодож байгаа. Хүн дайчиг болсон шүү дээ. Сансны бодвол тийм мэддэг юм ирсэн. Манай Монголын одон чимээгш бэлдүүлжсэн юмнууд орж ирсэн. Яг нөгөө бэлтжсэн сэдвэр юм чих юм уу? Яг адилхан биш ч гэсэн төстэй юм орж ирсэн болтер ер нь баяртай байна. Ер нь өөрөө хөөд бол тодорхой хэмжээнд бэлтсэн. Ер нь бэлтсэн. Сонгосон. Ангах ишус би шихи утагт орно гэж бодож байгаа. Хуулийн чиглэлээр. Тэгэхээр сансэвд бол амархан ирсэн. Тэг өмнө нөгөө нэг өмжил ийшээ намнуудаас ажиллаж байхад амар хүнд юм байна да гэж утсан чи арах асуулттай. Тэнтэндээ гаг өсөн. Тий, ер нь гаг өдөжгүйсэн нөгөө өмнөх үтсэн юмнууд маань орж ирсэн болохоор амархан байсан. Ер нь бол нилийн бэлдсэн шүү дээ. Өмнөх ийшээ намнуудаас үзээд тэгээд сайн судлаад тэгээд гол нөгөө зохион бичлэгтээ илүү их оноо авдаг болохоор нөгөө зохион бичлэгээ тэгээд дэлгэрүүлж нөгөө нэг зохион бичлэг гэсэн юмсэ бичих тэр тал дээр л ихгүй ажилласан та. Миний хувьд бол гайгүй амархан л байсан гэж санагдсан. Угаасаа урд нь нөгөө нэг багш нар жишээ даалгавар ажиллаж байгаа шүү дээ. Тэгэл тэрнтэйгээ ер нь төстэй байсан болохоор хийжсэн юмнуудаа хийжсэн юм шиг. Маргааш англи хэлээр шалгалттай. Англи сонсох даалгавартай гэсэн болохоор жоохон эвгүйл. Сонсох даалгавартай. Тэг бас нөгөө өөртөө их цохон бас ирж магадгүй. Тэр хоёр дээр л жоохон санаа зовж байна. Өлөлдсөн байгаа. Тэрнээ бэлдээл. Ямар сурал? Урлаг эрдэм дээд сургуульд орно гэсэн төлөвлөгөөтэй. Миний хувьд болохоор нууст орд юм гэсэн баталтай байгаа. Тэгээд хэрвээ оноо хүрээд санах юм бол нууст болох гэж байна. Мобист арга баталтай байгаа. Бүхшээс бол. Нууст хөтлөгчийн мэдрэгчлээс сонсон.